Сайн байна уу? Аа, сайн байна уу? Сайхан тусаж байна уу? Сайхан, сайхан тусаж байна уу? Сайхаа. За, ихе зургалаа. За. Хүрээнд ороход ардуу цоглох нь лавтай. Сэтгэл зэргсэн сайхан үг хэлэх нь чухал. Би наваанд өөр юм бодлыг ойлгуулсан байна. Цаатаха дууд та. За. За, яа зогсох вэ лээ? Яг болж байна. Айлав нава, үг билэн үү? Билээд энэ жаа. Оухас, болсан байна. Эдний улс, эв санлаа нэгтхэн, нээт нэгэн үчээг нээлүүдэн, нэгэн зүх зорглэн өдл бос. Үл хүрх газар үгүй бөгөөд, мэдэхгүй жадахгүй зүүл огт үгүй болж. Цэнгэдийн мандаа түрж болохыг Дан ганц бидний сэтгэлийн жин зэрэг мэднэ.